So welcome to this new series of short presentations. This time we're calling our presentations Supporting Mental Strength, Positively Managing Challenging Times that we're presently facing. Одоо өнөөдрөөс энэ хэцүү үед одоо бид нар тулгараад байгаа энэ цаг үед яаж энэ үеийг сэтгэлийн хаттайгаар тэгээд эерэг зөв сайхнаар туулж гарах вэ гэдэг талаар би нэг хэдэн зүйл хэлье гэж бодож байна. So the purpose of these particular talks is to focus on uplifting our mind with reflections of qualities like love and kindness and compassion to really bring some positive thoughts and energy to our mind. За энэ яриануудын маань гол зорилго нь юу вэ гэхлээр зэрэг эерэг сайхан сэтгэлийг төрүүлээд тийм ээ асрал хайр, инрэл нэгүүлсэл, зориг зүрх гэх мэтийг өөрийнхөө сэтгэл төрүүлж яаж өөрийнхөө сэтгэлийг бид нар өөдрөг сайхан байлгах вэ гэдэг зорилготой юм. And for this we need mental strength and we need optimism. These are inner sources of joy and happiness. And think that we're doing this or listening to these for the benefit of ourselves and others. За эдгээрийг бид нар сэтгэл санаа, эерэг, өөдрөг тийм ээ байхын тухайтад зориулж ярьж байгаа учраас энэ бүхнийг сонссны тусыг өөртөө болоод өрөөл бусдад тустай байхын тулд би сонсё гэж тэгж бодоорой. So a foundational resource that I'm drawing from is called the Book of Joy, which is a collection of conversations between His Holiness the Dalai Lama and Archbishop Desmond Tutu for a week long in Dharamsala some years ago. За энэ яриагаа би голчлон далай огш дэрхийн гэгтэн далайлам тэгээд өмнөд Африкийн одоо Archbishop Desmond Tutu хоёрын хамтран одоо бүтээсэн номноос тийм ээ Баяр баясгалангийн ном гэдэг нэртэй ийм номноос би иш татж авч байгаа. And it's interesting to note that both these people have had so much adversity in their lives, but both have such a joyful demeanor. I think we have a lot that we can learn from their sharing and their experiences. Энэ хоёр хүн хоёулаа амьдралдаа энэ насандаа асар их зовлон бэрхшээлийг үдсэн боловч ямар их баяр баясгалтай тийм ээ амьдралд баярлаж байдаг ийм одоо зан чанартай хүмүүс билээ гэдгийг бид бүгд мэдэх байхаа. So in these uncertain times, many of us have become more aware of our physical immunity and maybe being more mindful, paying more attention to how we're eating, to how we're exercising, to how we're resting, maybe we're meditating if we have that practice. So we've become more conscious of this. За бид нар одоо энэ өөрсдөд бид нарт тулгараад байгаа энэ цаг үед гол нь биеийнхаа эсэргүүцлийг сайжруулах тийм ээ биеийнхаа дархлааг сайн байлгах талаар анхаарал их тавьж ах шиг байна гэж тийм хүмүүс сайн хоол ундаа идэж ууж байгаа бах амарч байгаа бах тийм ээ одоо яаж дархлаагаа дэмжиж болох вэ тэр бүхнийг хийж байгаа бах за зарим бясалгадаг хүмүүс бол бясалгал хийж байгаа гэж магадгүй. And of course, it's very important that we take care of our physical immunity, but I wonder if you've thought about your mental immunity, of actually how important it is for us to take care of our mind. Биеийнхээ эсэргүүцлийг, биеийнхээ дархлааг сайжруулах талаар бодох нь зайлшгүй зүйл тийм ээ энэ мэдээж чухал. Гэхдээ бид бас сэтгэл санаа ямар байх хэвтэй юм бэ? Бидний сэтгэлийн дархлаа хэр бас сайн байх хэвтэй юм бэ гэдэг талаар анхаарал тавих нь адилхан одоо чухал юм шүү. So how do we do this? Тэгвэл бид яаж сэтгэл дархлаатай хаттай байх вэ? So of course there are many approaches, but what we're focusing on here is to learn and train to avoid following our destructive emotions and using our mental energy to cultivate positive emotional states. Тэгвэл үүний тулд бид нар яах ёстой вэ гэхлээр гол анхаарах зүйл маань бидний сэтгэлд байдаг нөгөө хортой, хөнөөлтөй, сөрөг, муу сэтгэл хөдлөлтөө аль болох автахгүй түүний хүчийг бууруулад харин түүний оронд эерэг тустай сайн сэтгэлээр хөгжүүлж тэрийг дагах хэрэгтэй байна.
So healthy mental states bring us a mental immunity, which of course is so important and is actually the focus of these talks. Тэгэхээр сэтгэл санаа эрүүл сарвал байна гэдэг бол сэтгэлийн дархлаа сайн байна гэсэн үг болно, тийм ээ. Тэгэхээр энэ тэр сэтгэлийн дархлаа гэдэг юмаа сайжруулж нэмхийн тулд бид нар энэ удаагийн яриаг зохион байгуулж байна. And so these mental immunity or these positive mental states actually protect us from negative thoughts and feelings and help to empower more joyful and happy feelings and thoughts. Сэтгэл санаа маань дархлаатай тийм ээ байх юм бол өөрөөр хэлбэл эерэг өөдрөг байх юм бол бид нар энэ цаг үеийг өөдрөгөөр эргээр тустайгаар давж гарч чаднаа. So whilst we cannot control the external world, what we can do is work to bring more control, more awareness to our internal world. Бид нар өөрийнхөө гадна талд байгаа ертөнцийг хянаж одоо өөрийнхөө иргэшээлд оруулж чадахгүй байх шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар юуг өөрийнхөө иргэшээлд байлгаж чадах вэ, хянаж чадах вэ, удирдах чадах вэ гэвэл өөрийн сэтгэлийг чадна, тийм ээ. Өөрийн дотоод ертөнцийг удирдах чадна. So what this means is that we can develop the mental strength to change our attitude and be better equipped to handle whatever comes our way. За энэ юу гэхээр өөрийгөө юу ч бидэрт тохиолдлоо гэсэн тэрийг сүрөө зогсож чадах, эсэргүүцэж байх, дархлаатай болох, сэтгэлийн дархлаатай түүнийг хөгжүүлэх зүйлийг хийх юм бол бид нар энэ бүхнийг эерэг өөдрөгөөр давж чадах нэ. So as His Holiness the Dalai Lama says, choose to be optimistic. It feels better. За дээрхийн гэгэнтэн далаа багш айлцсан айлтар юу гэхээр эерэг өөдрөг бай гэж тэ энэ сэтгэл таатай байд юм аа гэж айлцсан. And that the ultimate source of happiness is simply a healthy body, a wise and a warm heart. Бидний ам жаргалангийн их өсөр бол мэдээж эрүүл бие тэгээд халуун дулаан зөв зүйтэй сэтгэл юм аа. So at the end of each of these sessions, which we're coming towards for this first one, we're going to take a short time to pause and to take some deep breaths and do a little reflection. За бид нэлээд хэдэн цуврал ярих гэж байгаа. Тэгэхээр энд цуврал яриа болгоныхоо нэг хэсэг болгоныхоо төгсгөлд зогсос хийгээд гүнзгий амьсгал авч гаргаад тэгээд нэг богинохон бясалгал хий гэж бодож байгаа. So I want just to explain for a few moments on how to do a full breath, and we draw from the yoga tradition here. За тийм болохоор бүгдээрээ гүнзгий амьсгал авч сурах нь зөв байна. Тэгэхээр йогийн уламжлалаар тэр гүнзгий зөв амьсгал авна гэж хэрхэн амьсгалдаг юм бэ гэдгийг би одоо заая. So unless we have a nasal blockage, it's important to inhale and exhale from our nose. Хамар битүү биш бол мөглөрөөгүй бол амьсгалаа хамрынхаа нүхээр авч гаргана. And then when we breathe out at the very beginning, we should just gently contract the abdominal region. За энэ дасгалыг хийхдээ эхлээд хэвлийгээ тутагшин татаад амьсгалаа гаргах нь байна. And then as you take a full in-breath through your nose, you relax the abdomen first and feel the movement coming up through your rib cage and into your chest, depending upon your capacity to take a full breath. За тэгээд амьсгалаа гаргачихад дасгалаа эхлэхдээ амьсгалаа авахтаа хэвлийгээ сул тавина. Хэвлийгээ сул тавиад доороос нь эхлээд дээш нь цээжээ дүүртэл амьсгал авах нь байна. And after the full in-breath, then you breathe out, so you feel the movement going from the top of your breath right down into the abdomen, and you finish with a gentle contraction. Тэгээд амьсгалаа гаргахтаа бол дандаа хамраараа гаргана гэсэн тийм ээ. Цээжнээс амьсгалгаа хүртэл орсон тэндээс эхлээд суллаа, доошоо сулсаа, төгсгөлд нь хэвлийгээ дотгошин татаад тэгээд гарыг бүрэн гадагшлуулах нь. So this can be practiced laying down, sitting up, like you need to hold your spine nice and straight, or standing up even. Энэ дасгалыг хийхдээ цэх сайхан сууж агаад хийж болно, хөвтж агаад хийж болно, тийм ээ. Ямар ч сайхан цэгэл байх юм бол хөвтөө босоо айлгүйр нь хийж болох нь. And at first, if you're not accustomed to breathing like this, it might feel quite awkward,
But like all things with practice, it gets easier and there are numerous health benefits, both physical and mental. За энэ дасгалыг анх хийхэд бол за дасаагүй болохоор одоо тийм ч амар бас биш сурчихгүй байж мэднэ. Гэхдээ дадаад дасаад байнга тогтмол хийгээд ирэх юм бол энэ дасгалын биеинд үзүүлэх сэтгэлд гаргах ач тус нь бол асар ихэ гэж. So let's practice 3 deep breaths now together. За одоо бүгдээрээ хамтдаа 3 удаа гүнзгий амьсгал авч гаргая. So taking your position, and when you're ready, just gently contract your abdomen, breathe out. Сайхан судлаа эзэлж бие тэгшилт суугаад тэгээд амьсгалаа гаргаж эхлэн гэсэн тийм ээ. Хөвлөгээ дотгошин татаад амьсгалаа гаргах нь. And as you begin to breathe in, let your abdomen relax, just taking in the breath as much as you can without force. Тэгээд амьсгалаа авахдаа хөвлөгээ суллаад доороос нь дээш нь цэжээ дүүртэл амьсгалаа гүнзгий уртаар хамраараа авна. Учиргүй хүчлэх хэрэггүй. And when you're ready to breathe out, just feel from your chest down, relaxing as the breath flows out, and remember to contract your abdomen a little at the end to complete your full exhalation. Амьсгалаа дээрээс нь эхлээд гаргаж суллаж эхлэн гэсэн тийм ээ. Цэжнээс эхэлж сулсаар төгсгөлт нь хөвлөгээ зөөлөн татаад тэгээд агаараа бүгдийг гадагшлуулнаа гэсэн уушгнасаа. Now just practice 2 more like that in your own time. За дахиад 2 удаа гүнзгий амьсгал авч гаргаарай. And then just allow your breathing to return to normal. Одоо амьсгал ердийн жирийн болно. And we can take a few moments just to dedicate what we've heard in this particular session to our own well-being and for the benefit of the well-being of all. Энэ нэг хэсэг яриаг сонссны буйнаар сайн одоо хүчээр одоо өөрийн болон өрөөл бусдын тус бүтэх болтугай гэж зориулаарай. So thank you, and we look forward to being with you again in session 2. За баярлалаа. Ингээд эхний хэсэг яриа маань төгслөө. Дараагийн ярианд ингээ орно. I think 10 minutes, yeah? Okay.